Төрийн өндөр дээд албан тушаалтан авилгын хэрэг үйлцсэн жишээ. Хэдхэн жилийн өмнө улсын хурлын гишүүнээр эрх баригч намын бүлгийн даргаар мөн сангийн сайдаар ажиллаж байсан Хаян Хирвад толбогдох авилгын хэрэг. Эрдэнэс Монгол компани гүйцэтгэх захирлаар ажиллаж байгаа түүн толбогдох хэргийг хялбаршуулсан журмаар шийдвэрлсэн. За шүүх Хаян Хирвагаас 315,000 ам доллар 210 сая төгрөгийг хураа авахар шийдвэрлэлээ. Ингэж авилгын хэрэгт холбогдсон албан тушаалтны гэмт хэргийг хохирол нүхэн төлүүлэх ялаар шийдэх нь хэр зөв тогтолцоо вэ? Иргэн хээтэй холбоотой хэрэг сайн 10 сард хэрэг шалгагдаж эхлээд одоо ингээд сар гарны дараа шүүхэр эцлийн шийдвэрлэгч. Зарим авилга албан тушаалын хэрэгүүд өмнө нь 10 гаруй жил үргэлжилдэг тийм зүү тогтлууд байсан. Тэгэхээр энэ бол нэгдүгээр тохирлоо бүрэн төлөх, хоёрдугаар өөрө гимрууга хүлэн зөвшөөрөөд, тийм ээ, гуравдугаар нийтийн албанд тодорхой хугацаанд ажиллах хэрэгэ хязгаарлуулад дараагийн дугаарт торгуулад ингээд ийм байдлаар шийдэгдэт явж байгаа. Манай улс авилгын хэрэггүй улмаас учирсан хохирлынхоо 90% багдуулж чадахгүй байна. Иймээс 2015 оны эрүүгийн хуулийн дагуу авилгын гэмт хэргийг хялбаршуулсан журмаар шийдвэрлэх нь үр дүнгүй байна. Манай улс авилгын улмаас учирсан хохирлынхоо дөнгөж 10% л боддоор багдуулж чаддаг. Тодорхойлбол 2019 онд 11.3 тэрбум төгрөгийн, 2020 онд 35 тэрбум төгрөглийн хохирлыг багдуулсан бол 2021 оны эхний 8 сарын байдлаар улсад 1.80 гаруй төгрөгийн авилгын хохирол учирснаас 9.3 тэрбум төгрөгийг л багдуулж чадсан байгаа юм. За авилгын гэмт хэрэг үйлдэж олсон ашгаас давсан ял шийтгэлийн бодлогыг хэрэгжүүлэхгүй бол за авилгын гэмт хэрэг өсөх хандлагатай байна. Манай эрүүгийн хуулийн нэг дутагдал бол одоо хүнд чинь тэр хийсэн үйлээ үйлцсэн хэрэгт нь тохирох тэр шийтгэл зэмлэг гисгэлэг л үзүүлэх ёстой ш. Тэгэхээр зэрэг яах ёстой гэхээр зэрэг тэр хохирол одоо авсан хахуулгын хэмжээ учруулсан хохирлын хэмжээг эрүүгийн хуульд маш тодорхой зааж өгөөд тэгээ тэрэнд нь аваад тохирсон ялуудыг тогтоочих ёстой. Тэгвэл ямар ч асуудал байхгүй. Ад чадахгүй байгаа. Хууль тогтоох ажилгүйэр бас тийм хийдэл байна шүү дээ, тийм эрүүгийн хуульд хөрөн хураах ялгаж байсан. Тэрийг манай ус хасчихсан. Авилгын гэмт хэрэг гүйлцэн этгээдэд ногдуулах шийтгэлийг чангатгаж хуулийн хийдлийг арилгахснаар усад учирсан хохирлыг бууруулах боломж бүрдэнэ гэдгийг хуульч хэллээ. За манай улсад авилгын хэргийг шийтгэхдээ гол төлөв хохирол барагдуулах, за нөхөн төлүүлэх, торгох ялыг түлхүү хэрэглэх нь оновчгүй юмаа гэж үзэж байгаа юм. За бусад улс орнд ялангуяа албан тушаалтан авилгын гэмт хэрэгт холбогдсон бол за хорхиалыг түлхүү хэрэглэг жишээ байна. Монгол улсад бол хорхил ангадуулах болох статистик үзүүлэл бол маш бага байдаг. Албан тушаалтнуудад ялангууд болж байгаа хэлбэр дээр албан тушаалтанд ял хорхилыг оногдуулах нь илүү үр ашигтай юм а гэдэг Америкийн нэгэн улсын криминологийн судлаачид судлаад хорхилж байх хэрэгтэй юм байна. Хорхилыг ч давхар шийдэж явах хэрэгтэй юм байна. Нэгээгүүгээс болоод энэ авилгын гэмтэргийн гаралт ч буурахгүй байна. Магадгүй ашигтай байгаа учраас авсан авилгын авилгын хэмжээ буюу хэл ахуйн гэмтэргийн энэ зардал хариуцлага хоёр хоорондоо дүүхгүй байгаа учраас авилгын гэмтрүүд буурдгүй маа гэдэг ийм судалгаануудыг гаргаад нотолсон байдаг юм аа. Манай улс авилгын индексээр 2020 онд 180 улсаас 111-р байрт ирэмблэгдэж байна. Тодорхойлбол 2018 онд 93-р байрт, 2019 онд 35 оноо авч 105-р байранд орсон байдаг. За сүүлийн 3 жил дараалан авилгын үзүүлэлт ухарсан дүнтэй байгаа юм аа.